За хуучин хөгш маань юу штэ байнгын одоо ингээд хараа хяналт улсын тэр цагдаагийн нууц тагнуул хяналтанд ор байдаг хэрнээ яаж ингэж вебсайт ажиллуулж ямар нэгэн хэмжээгээр ойр дотныхоо хүмүүс ингээд үзэл улс үндэснийхээ үзэл бодлоор ингээд нөлөөлөд байдаг. Энийг та хажууд нь байсан уу? Би өнөө тох хэв юу син одоо мэдсэг байдгаан ер нь Хожуу багш бол хацуутик хүнэн нүрэлэг үстэн болвол энэ нэг сургуульд очиж байгаа одоо энэ цаан сурга хий судлаг ажил дээр байсан учраас энэ багш нартай бол илүү явждаг. Багш нарны дундаас одоо энэ нэг хүнэн бол одоо үндэсний нэг энэ Монгол үндэсний тухай бодлогочрол болж их юм уу? Эсвэл үндэсний ирээдүйн тухай юу нэг одоо бэхэнтэл мө бодлоготой би юм уу гэдэг учир хүнийг юм бол үжиж гарддаг аварга. Гэт өндөсөн суулдарын болбол одоо тэр хүнтэй одоо шууд тэр үс бол одоо хүн бүрийн гарахтас бэн гэдэг учир бас биш. Нэрэн одоо цөхөн ихэнтэн болбол шууд сургуульд нь очиж хүний нэрч ярилцдаг юм уу? Эсвэл сүлдэн бол одоо бүр хэв нэг гарахтастай болсноос бол гарахтастай гэн шууд ярилцаад одоо энд Монгол хоолойгоор очиж байгаа цог ярдэн. Тэр үесэд бол одоо хяналтын доор байна гэдэг боловш арай зүгээр байсан шиг. Энэ одоо хүзэний 2000 оны орчин болж ирэв гэж ярьж байна шүү дээ. Би 2000 Горбон би Японд ирэв үесэд болтол одоо бэнд энэ тэр хэнзэнэ гэж би бас мэдчихсэн. Гэдэг боловш арай тийм хэцүү бишээ байж ирсэн. Одоо хамгийн хөцөө болж ирсэн бол одоо бараг 2010 онд одоо хадагийн сонлох үйсэд болж ирээд энэ үйсэс ирээд одоо ханилт бол одоо нэлээд цаг болжээ гэж ярьж ирсэн юм аа. Тэр үсээ би яг энэ дээд бэжээ. Тэр одоо хоочу багш болвол энэ хэттийн соронд хөт одоо хоригдчих хамаг суулаар 2010 оноос суулаар болоод энэ хэттийн шоронд хоригдоод энэ хэттийн энэ засгийн газраас болвол одоо хоочу багши болвол одоо ямар ял гэж тогтоож байгаад ингэж баримтчилж хөссөн учир нь бол би сэм утгагүй баг үгүй гэж бодож байгаа. Гэхдээ бол одоо чи таныг бэчэн чууд баримтчлаад гэмдэнд хороод тавьчих. Эвэл одоо дундын болвол бүгэн боо болвол өмнөлөг таашиж за өмнөлөг суу. Гэт бас одоо аслан гээ нэгэн ястгаар хэрэг учин цагтаа гэдэл хараад л бэжэрсэн өмнөлгөн гаж ирчихсэн. Эсвэл онцгойны хэрүүл одоо бодолд аасад хэрдэг юм уу? Сүлдэн болвол энэ болвол за энэ бол тандык бэр үгё гэж. Одоо яг энэ аслан нэгэн ястгаар би бэр бэр хэрэгтэй байна гэж ярьсан юм уу? Үнэндээ тоо би сайн мэдгүй. Миний ялг захар болвол хэттин газраас болоод тэр нь бол онцгой онч гэнтин. Игич одоо тэр дөрөнгөө бүр камер байна. Эсвэл одоо хулгилж сонсдог сонсор байна ч дээ. Ийм биедтэй гөрөн онч цогоолсон тан одоо онч хэрүүлэн газар гэнтинд тэрийг хэржсэн юм аа. Тэр үстэн би ослыг бас ярьж ийж хаа юм дэг сонсор байна. Гэхдээ тэн гэрнэ гана та энэ төрөөр нэг цаагаад тэн бас нэг камер байна гэж намаад бас ярьж ирсэн юм аа. Гэхдээ тэд нь харбал харга. Энэ шууд одоо энэ тэд нь үжиж байгаа учрын юм бол одоо ямар ч хамаагүй өнөө гэдэг учраар бол одоо бидний явж чиг юм шин нээж эсвэл одоо сатэн ингээд явж чиг юм учраас болвол тэтнээс болвол яах вэ? Ингээд ярьж ирсэн юм аа. Хөтөн бол одоо хууч юу багш бол 2010 оноос нас бартал хөдөн жилийн дотор болвол нэг өдөр ч гэсэн өрөг цөлөө тэбээсэнгүй. Хөтөн хэтийн бол одоо тун жисэр аргатай. Өхөрхөн болвол энэ хүнд болвол нэг бэр өглөө гэж гарам болвол хууч юу багшийн нээж юм уу эсвэл юм нэг үндэснээ өрөг цөлөөг төмжтөг одоо ийм нэг нөхөлтэйгэн болбол ингээд хагч салгах арга зарим өнөөс болоод одоо манай зарим нэг үндэснээ төлөөний төмжигч зарим манай ах нар бас ярьж ирсэн юм.
호주 박시 착당 가지라스 헤틴 자스킨 가지라스 와스 그룹진 호주 후박스 월을 헤틴 가질 때 없을 척세 뭐 은토해 왔을 이게 스지글 흐무 스월 임비에들 바 어찌선 어느 다약 헤틴 틀는 아락튼 언제선 비에들 배드가 저는 달달 만 아차 요기죠. 은 호주 박스왈로는 훈이 아주 해빈 훈은 우렐득 왈 에네 제일 박신 예스튼 시기 이제 어떤 쇼트 훈 되긴 되가 오월잣 예르득 은 달라르는 신아 박식 이게 애들 에네 비 어떤 이런 이런 달라 냄나 내 외에 신아 박신은 남인 들그린 어떤 그 헤드누 들드가 하르죽 제슨 시다 되가 근데 왜들 헤든 작다 어찌럿 어떤 남 이모 세티 이모 복티 드가 오르블랏 헤든 세티 인트리 아바드 가르친 시다 드가 얀 지히거 은 발라다 부르 몽골 사사 아루스튼 이무드 팀어 치산 은 발라다 부르 운드스니 학출릭 운드스네 어떤 부름틀다 아쉽고 월고 다다 배에 고치라서 나루스니 호라 잡나 그치 그때 은혜긴 잡스라는 신아박 유 이득이 그 소록치티 어떤 이제 제 먹을도 어떻게 뭐 어떤 소르글린 들이 대부분 달베기 주에득 시다. 든다 치진 소르크 나르테 인 예르득 팀 우터는 소르크 나르테 흑철 얻득. 도흑니 철 얻. 철 얻다 얻친 위네 도흑 들 더왕인 도흑 은 들이었다 부르 득 익 소르글린 소르크 주티다 다등이 자득 베. 된 달라는 호치 우박 쇼스 얘기 했을. 은 동라 하티는 어떤 해 두벅을 어떤 운드스네 익 소르글 내가 서로간 움직이는 서로를 기자 따는 일러드 몽우치든 몽우 서로치 소득인 서로를 배득 시다. 근데 아트라서 다는 운드스네 스틸크대 그때임 어떤 서로치팅 어 초글랏 개르긴 조르간이 뭐 개르긴 우트던 어떤 그지 어떤 니금 배들 몽우치든 토우 그거드 이나 어친 위드 가스틴 몽우치든 배들 으트거리 애들 때 어떤 자로치들이 예르죽득. 그거드는 이거 одоо даралттай байсан үе нь бол энэ хата багши бэрхтний дараа 95 6 онд тэгээд сулагтны дарааг нь тоонд бол хэтэн энэ улс төрийн талаар хийг жаахан нэг чөлөөтэй шиг тийм байдал гарч ирсэн. 90 оны сүүлж 2000 оны хөр тэгээд энэ үеэр бол тийм их даралт гэж одоо бэхөө ер нь 97 юм уу баг 97 оны үеэр би энэ нэг өдөр сууж ятлаа энэ хочин багш би тойл биесэн хүү надаа биесэн би марч чинь баг гурвлаа биесэн шиг байна тэгэд гурван жалуу орч ирээд гэн дээрж орч ирээд тэгэд ном ор төвсгөр эдгээр юмүүдээ та бүгдийг уудлаад юу орж хийхээр чиний энд одоо энэ юм юу үндэсний хавцулсан майктэй тийм бичиг мачраал нууж яаг гэж хүн чамайг жаалж байна гэж юмсаа манаас өөрөг чуултэй гэж тэг кригийг нь одоо бүгдийн нэмжээд өри орого болгоод гараад явсан шүү дээ. Ямар ч хэрэгжүүлэхгүй. Энэ бол 90 оны сүүлжээ. Тэгээ өннийх нь дараа одоо тийхэд ийм байдал одоо тиймиг гарсангүй шиг байна. Тэгээд яхадгүй хэттэн энэ уулт төрийн талаар жаахан чөлөөтэй шиг болсон. Тэгээд хата ба шоронт вэ тийм ил ажилыг одоо тийм явжээгүй. Тэгэд энэхэн дунд нь одоо энэ 2007 8 оны үеэр номан хөвлөсөн шүү дээ. Чолон жүрэгтэй хэлэс бас юу гэдэг вэ? Тэгээд тэр нь хөвлөөд хөвлөг үед бол энэ Өвөр Монголын энэ одоо дотоодын хамгаалаг тэнхимээс шууд ярилга болгасан байна. Энэ ном хөвлөг гажир болгоод бүгдэнд ярилга болгоод энэ хүний номыг бол хөвлөж болох уу гэж. Тэгэд нэг хэдэн доктор гажил тэр Гуандун юм уу тэр орчмоос нэг номер олоод тэр хэдэд орон тэгэд хөвлөсөн шүү дээ. Хөвлөснөхийн дараа Тонглен хотын энэ Монгол дунд сургуульд авчираад 2 хоног тавиагүй. 2 хоногийн дараанд нь одоо энэ чагдаа нар яриад бүгдий тэгэд балгаад атсан шүү дээ. Тэшинэ 700 гаруй ном. Энэ хэдэн жоосоор энэ 20 гаруй төгрөг. Тэгэ өнөө нь одоо нөхөмжлөөд тэр чагдаа нараа та ямар ч хэрэггүй шүү дээ. Манаас мөтхөө гэж. Тэгээ нэг дараа нь одоо энэ
даралд ирсэн нь бол одоо энэ хадаа багши сурлаг үед яг үндэ нь 2010 оны энэ 10 одоо хүний эрхийн өдөр гэж энэ өдөр бол одоо сурлаг чуул тааж та. Тэгээд яг тэр нэг нь өмнө нь одоо энэ өмнө хэдэн өдөр 9 сарны хэдэн байдаг вэ лээ. Тэгээд 11 сарны хэдэн 11 сарны хөр тийм нэг юм битсэн байна. Өөрөнг бүрэг тэр үүдээ шиллан гэж байдаг шүү дээ. Одоогийн тийм нэг юм Facebook хуудас шиг тийм нэг юм байсан юм аа. Тэр дээр надаа ингэж бичсэн байна. Үндэсний Баатар бол одоо ингэж 15 жил шоронд хэрэгдээд энэ тамлалыг ингэж амсаад босоо одоо ингэж MS рүүнээр одоо ингэж буцаад ирдэг байна. Манаас одоо энэ Баатараа ухтыя гэж. Тэр өдрөөс эхлээд одоо энэ чагдаанаар үүдэн дээр нь одоо энэ арав хэрн чагдаа ингэж жогцдог болсон юм. Тэгээ ер нь одоо энэ өөр нь эч охино нэг тэгээ оцсон да хадаа багши тусурхаар улаан хатын 4 дугаар гэндийн үүдэн дээр тэгээд одоо яа миний төрсөн өгч манай хүргэн ахтай хойл очоод тэгээд яг бүхэл өдөр жогцлоо гэж байна. Яг чаас ортон нэг хийдэн өдөр гүгтэн тэр гэнднаас одоо нэг хүн гарч ирээгүй ямар ч чимээгүй. Тэгээд энэ өдрөөс эхлээд одоо нэ шууд гэрт нь одоо өдөр чагдаа ирдэг. Өөний одоо нийтэм ингэж одоо өлдөв жилээр ингэж дарамтлаад л байдаг. Энэ хамаг гол шилдэхэн бол энэ гол хадаа багши дэмдэг учир. Ягаад гэхээр энэ хадаа багши шоронц суусны дараа хадаа багшийн нэг гэрийг ингэж хилээр дэмдэх хүн одоо өвөр Монголд ганчхан энэ хууч юм багш бий. Жил одоо нэг удаа юм уу хоёр удаа энэ шинэ багшийн хүүгэн дагуулад энэ хадаа багши ингэж гэнтэнд нь одоо өчөөр ирдэг байсан шүү дээ. Тэр үед одоо удаа болгоо энэ улаан хат болоо тонглоо гэж одоо чиргэлдэг энэ хоёр хот уучраа сайн энэ хууч юм багшийн энд ирдэг. Тэгээ өхөд оноод одоо нээж нартиган тэгээд уулжаад өнөөдөр надаа бүр тагнуул гэтэл ингэж гэтээд ингэж явдаг. Үнэ яг өннийн бэдлийн одоо ингэ чагдаанаа хараад одоо ингэ дуургүй гэсэн ч одоо бүр олон их нь монгол чагдаа бат одоо бүр монголчууд одоо бас цаг нэр хайдаг. Тэгээ өчтөн одоо энэ хуучин багши тулгасан нэг асуудал нь бол хадаа багши жагтал бичих хэрэгтэй гэж. Тэр жагтал өөрөө хадаа багши ингэж одоо шаард жагаад энэ өөр нь жирэлт өөр нь одоо үжил өнөө нь бол одоо таягддаг хэрэгтэй гэж. Таягд энэ ажлыг хий дийлэгдээр хөрвөл одоо та одоо өлдөв жилийн асуудал одоо бүр шийдвэрлэгдэнэ гэж. Тиймэр тань өнөө тэр бичих чаасан бол одоо бүр чагдаан гаж нэг нь бүлдгөөд тавьсан. Жин дор гарны хуруган одоо усгаан бичээд одоо хуруган дарбал одоо энэ учраас бүр барцна гэж. Гэхдээ одоо хуучин багш бол энэ учрыг танаас наадаа одоо алгүйч би хийдэггүй гэж. Хамаг гол шалтгаан одоо энэ дээр байна шүү дээ. Тэгээд энэ жодог сэн бол 2011 оны жун. Энэ тоон үдэний хотел даашаад тэгээд хонуулж ясан шүү дээ. Одоо хүн мөндөө уужүлхвээ. Одоо хэрчээ холбоо авулхөө гэдэг нь одоо хотелд суулгаад энэ хооронд нь одоо бүр энэ чагдаанаар ирж үдтэн одоо энэ уурулдаг юм байдлаа. Тэгээд энэ монгол чагдаа жирэмт гэдэг нэртэй. Одоо би эл нутгийн хүний нь одоо энд ярих вэ. Жирэмт гэдэг чагдаа бол энэ одоо дангааны энэ хард сууж ирсэн. Тэгээд хойлоо тэгээд бас энэ үндэсний энэ юм нь яриад хойлоо нь уур уцгаар хөдлөөд энэ жирэмт гэдэг жалуугийн түүшлэлт нь гэж ярьж байна. Тэгвэл одоо энэ жалууг бас уур нь хөдлөөд энэ хууч багши жоцсон шүү дээ. Энэ мэгнэ тэгээд энд нь одоо ийм их юм гараад одоо ийм тэгээд нүд нь одоо бүр хавдаад хөхрөөд гар марн одоо энэ гарын бууг нь одоо бүр хөхрөөд эн сүудрийг нь одоо энэ хүн чөл одоо ингэж интернетээр сацсан шүү дээ. Тийм шүү дээ. Интернетээр нэг энэ духан дээр аягүй том булуу олцсон зураг нэг яваад байдаг тийм. Тэгээ яг тэр нэг од гарч ирснээ хин дараанд нь бол тэр юм бас ярьж байгаа энэ сүудэр энэ юм бол одоо энэ чимээгийн бол ямар ч хүнд ярьж болох уу гэж одоо ингэж жирлэг буулгатна гэж. Тэгээ ч тэн одоо энэ хүүнэгэд гаргагаад интернетээр сацсны дараа
ata yug jerchena chi bol olsun ochi chatrulla gich olsun ochi chatrusun ochirasan ata chemegi bol berichilna gich tugat harmen arbn hoir one terchina ata tondich gich yertig imu harmen arbn hoir one in tap jurgan sairas khlot ata ini birsin shit berchi ata injine timi turchak herik gajir tuga solgaga ata be chajen gitig nirer тэгэ чтэн бол эни хэрэг үйд нь бол шоронд хийг үйд нь бол чагтаа бол ийм арга авсан байна аа нэ маны аа би дуудаад тэр чагтаа нэг нь дэд дараг нь одоо товчон дараг нь ингэж ярьсан гэж байна нэг чаас гаргаад үжилөөд за энэ чи энэ чаасан дээр одоо нэрэм бичээрэй гэж чи нэрэм бичвэл дүүгч нь одоо хөс солон гэж. Тэмээ маний аав одоо мөсгөө маний аав бол ер нь одоо нэг жирний хөдөөг нь тараа чинь. Ийм одоо юм өдөд одоо хийж өнгөрсгөө уулжиж өнгөрсгөө учраасаа шууд хэн очоод тэгээд өөр нөрөө битсэн гэж байна. Тэгний битнэхэн дараанд нь за одоо чиний учир дууцсан байна чи одоо бочаарай гэж. Тэгний маний аав санд ирсэн мэй одоо миний дүүгийн сурлах юм уугүй юм уу гэсэн чинь өгнө учир одоо таманаас дараагаар ярив. Тэгэхээр одоо манай өгч 23 нэгч одоо бүр гадна байсан шүү дээ. Тэгээ уурлаад орч ирээд үтсэн шин энэ хуучин хүүгийн бэрэвчлэг гэрч гэж бичээнэ гэж байна. Сурлаг бичиг бишээ бэрэвчлэг бичгэн дээр нь манай аав ингэж хууржигаад гар нусгийн зуруулаад тэгээд бэрэвчлэн байна. Тэгээд Төмлөө хотын тэр голын барантыг гэнтэн гэж байдаг. Голын барантыг гэнтэн дотор тэгээд жил шаху тэгээд шоронд хийгээд өчтөн бол өний шүүг үйд бол юу гэж ярьж гэж байна өнө Төмлөө хотод одоо манай нэг бас Монголын хан төлөө тэмдэг нэг хөх болог гэдэг нэртэй энэ хуульч байдаг. Энэ хуульч бол одоо Жабл өнө хуучин багши өмгөрлөө гэж. Гэхдээ энэ хөх болог багш бас хуульч бас одоо нөлөөд хатуу чанг энэ даралттай болсон. Тэр машиныг нь одоо энэ чонхор нь сүхий одоо ингэж чоож оруулаад бод бичигтэй гэж энэ чи дэхад энэ үн хууч юу багшийн өмгөөлөг дээр хөрөл одоо чиний юм нас чинь аюултай гэж ингэж сүрдүүлсэн. Тэгээд энэ бол энэ хөх болог хууч бол хээ хөрсөнгөө тэгээд шүүх гажир орсон байна хууч юу багштай шүүх гажир ороод шүүх гажираас таталт нь бол чи бол ялтэй гэж. Нэг дугаарт нь бол уусан очи чадар үсэн. Тэр нэг интернет дээр бүр сажигтаад өнгөрсөн тийм нэг ими хилэн гадныг хүнд яв үснэ гэж байна. Энэ юм бол одоо уусан очи чадар үсэн яла гэж. Гэхдээ бол одоо чамайг бол юмнё гэж. Урдаар одоо ингэж хэрж. Одоо ямар ял тогтох нь бол одоо хэжим ярилтна гэдэгэд урдаар ингэ түр чаг хэрхэр тогтсон байж та. Тэгэд жин шаху хараад манай өгч нари тэгээд дуудаад одоо та нарын батлбүрийн бичиг батлах хэрэгтэй гэж. Энэ хүн одоо энэ шоронгоос гартны дараа одоо бүйн одоо нөлөөд муу таад энэ гар нь муу, нүд нь муу, чутан даралд өндөргөд одоо бүр их маш доор тийм байдлаа болоод байсан шүү дээ. Тэгээд та нар одоо энэ хүний авч гарт болно гэхдээ бол одоо энэ хөдөн жоргос тав юм уу долоо таван жургуус байсан юм а тэгэхэд одоо дэхад энэ учирд ийм учир хийхөө гэдэг юм уу дэхад өөр нь одоо үжил тань бэрэмтэлхөө үжил гэдэг юм уу эдгээр юм дээр одоо гар нусгаан жураад төр чаг ингээд сулагцсан энэ 2013 он болсон юм шинэ үлэн энэ юу гэж ярьдаг юм да энэ зөвхөн энэ өөр нь одоо үг яриа юм уу түүх нь эдгээр мэдлэг юм уу тэгээд өөр нь өнгөрлөлт юм уу өнөө одоо зөвхөн яриад барах өөр нь үйл ажиллагаараа нь очиж ингэж одоо ер очив нэ нээж юм уу сурагчдаа нь одоо нүрээсн талан бол одоо ихөө гэж наад гэж бодогддаг. 2010 оны 11 сарын 6 тийм ээ тэр нөгөө Өмнөд Монголын ардчилсан холбооны одоо манай хатаг бай тий одоо нөгөө
Охтий гэсэн тийм нэг блог төр ийм нийтлснээс хойш манай гоо багшийн хуучин багшийн ер нь нөхцөл байдал эрс хүндэрсэн байна гэж бодож байгаа. Яг тэр нөгөө блог төр яг юу бичсэн гэдэг би бас зориуд тэрий хаяад олж авсан. Тий манай хуучин багш ингэж бичсэн байлээ. Түрүү арчаа бас товчхон ярьж исэн. Тий ингэж бичиж байгаа. Баатра амд байгаад нь тий үндэтгэлээ төвшүүлээ гэж байгаа. Тий Гада мэрийн баялж явж байх үед бүх монголчууд дэмжиж байсан бол өнөөдөр өвөр Монголын түүх ондоогоор бичигдэх байсан гэж байгаа. Тий явцгаая баатра тосхоор очие гэж байгаа. Тий манайд тийм ээ баатар байхгүй бишээ. Удирдахч байхгүй бишээ. Нэг баатар Баатрийн дуурайлаар мянган баатар цойлон босож хүч хэрхэгч нь зогсох болдох бай гэж байна. Монгол соёл гэдэг Монгол соёлын гэгээг ганц хүн авчирч дийлэхгүй учир бүгдээрээ тий нойрносоо сэрж үндийн босё. Их соёлоо хямралаас аврахаар ухаанаа нэгтгэх нь зүтгий гэж биш байсан. Энийг би зориуд энэ өдөр өмшиг гэж бодцгаа тий унас болж тийм ээ одоо хадаа багшийг илэр одоо дэмждэг сая манай арчаар ярьжсан ганц одоо манай хуучин багш байсан тэгээ нөгөө хэвтүүд маш хилэг нөр бүх юмдаа хуучин багшийг буургаж авахын төлөө шорон гэндэнд хийлээ тийм ээ янз янзын аргаар тий одоо хүүгээс нь одоо чимээ ахуулахгүй гадаатаас харилцаа холбоог таслуул тасалж ясаа мэд сонин үзүүлэхгүй маягаар тийм шийтгэж ясан шиг байлаа. Тэгээ бас зодуулж ясан тий. Тэгээ түүнээс болоод манай хууч уу багш буйн эрс муудаад тийм э хараан баг юм харахгүй болсон тийм байсан байна тий. Үнэхээр энэ хаттийн харгис засаг тий одоо жирийн нэг эмгтээ хүнд ямар одоо буурах авахын төлөө ямар арга хэрэгэлдэг үнэхээр хууч багшийн одоо бизнес бид нар бол олж харч чадна л да тий. Гэхдээ манай хууч багш бол өөрөөр бас одоо зоригтой бас нөгөө мохошгүй тийм хатан зоригтой эмгтэй хүн байна гэж монгол хүн байна гэж юу өөрөөр өөр юм биеэр батлсан байна. Яг гэрийн хорооны байгаа хугацаанда хэдтийн одоо намын хорооны дараг тийм э хуужийн тоод бас хайгалж тийм э ерөнхий сайд үнжаа боож бод хайгалж бас их захтал бичиж байсан. Энэ захтлыг би бас зориуд уншиж гэж бодож байгаа. Тий. За гол үзэл санаа нь бол ингэ гэж байгаа л да. Нэгд бол Монгол сургуулиудын тий нэгтгэсгэний дараа ностэй үзэгдлүүд гарсан байна. Тий жишээл өвөр Монголын Түмэн хотын 8 оршуудах монгол хэлээр сурч байсан 14 бага сургууль баг дуун сургуулиудын тэг 3 болгооч нэгтгэсэн тий түүнээс болоод хүүхдүүд нь тийм э хүүг сургууль завсардаг үзэгдэл маш олон гарсан байна тий зарим жилүүдэд сургууль завсардалтын хувь нь 40 орчим хувь хүртэл болсон байна гэж байна тий хоёрт малын бэлчээрлүүлэхгүй тийм э хашаанд харсны улмаас тий бас маш олон ностэй үзэгдэл гарсан гэж бичиж байсан. Тий. Одоо манай өвөр Монголын эколог бол ер нь эмзэг ус чиих бактери юм орон бол нүүдлийн мал аж ахуй зохиос биш тийм хашаар үүрэх тий орчин үеийн тийм юм бол эколог илүү одоо хор нөлөө авчирэн гэж бас ил тодор хэттийн дараг одоо ерөнхий сайд намын хорооны төв дарагт нь одоо бичиж байсан. Тий. Гуравтхан бол тий үзэн сурталтын талбарт тий зүүнээ чиглэлийн үзэгдэл бол өөр Монголд юн ностэй үзэгдэл болсон байна гэж бас шүүмжилж бичиж байсан тий яг хоригдж байгаа шүү дээ тий Тэгээ манай хочин уу багш бол тий өөрийн одоо биеэр нь одоо тэмцлэлээр тийм ээ хатан зоригоороо 2011 онд тий бас одоо хятадар бол Ренчон Гуанчаагч англиар бол Human Rights Watch тийм одоо хүний эрхийн бай үлгийн одоо Херман Хаммет гэсэн шанхлыг бас хүртэж байсан. Тийм энэ талаар ер нь та нар бас
이민 야만데기 미들 베스노 샹라스 탈라르 발 요르는 오탄 젤 인게 틈쳐 그 다르테 이스는 인인 발 어 아타 아메리카가니 후네르 힘 미들 우르토 아타 미니 미치 하르 발니 후네르 힘 미들 우르토 그걸 인 아르튼 남 게지 베디치테 힐링 같네 이드거 음스테 인게 당단 Ямын нэг аргаар энэ холбоо бэрдэг байсан байна. Тэгээд өдгөр хилэн гадна байгаа одоо өдгөр нэт нар нь одоо ингэж энэ эмдэрлэн байдал, даралт удаалтд очсон байдал, эдгэр байдлыг нь одоо дандаа ингэж мөдөөлж өгдөг. Мөдөөлдөг мөртөө нь одоо ингэж энэ үний бол ямар нэг одоо ямар нэг талаас нь дэмжил үзүүлэг одоо үзүүл дийл нүгөө ийм одоо юу ажиллах хийж өгсөн маягтай байна. Тэгэхээр энэ өнө шанглигийн олсныхын дараанд нь бос нэг чэ хэмжээний бас мөн хүртсэн байх тий. Тэгэхээр тэр мөнгөө нь бол энэ хилэн гадныг одоо монголчдын хөдөлгөөнд туслая гэж ингэж. Тэгэд их би муута их ингээд улс төрийн дарамт хэвтэй явж ижиг болсон нам хэвэлсэн. Тэгээд тэр таны ярьж яснаар 2007 онд тэр хочом ёо чулуун зүрхтэй хайлаас номоо хэвлүүлээд хураагдсан гэв тийм тэрний дараа нь би 2009 онд Монгол хэвлүүлсэн баггүй Монголд одоо зохиогч эрхийн код модын аваад тэгээд Монгол хэвлүүлээд тэгээд тухайн үедээ би тэр чулуун зүрхтэй хайлаас нэг нөгөө сүнсийг хураалсан Монгол дэлхий тэгээд чулууны өчил тийм номнуудыг уншиж үнсээ хойд бас монгол бичиг кириллаар хэлнаар хэвлүүлсэн. Тэгээд одоо яг ард монголчуудын нүдээр бол хуч хуу ахшуул нэг тийм тэр хүний мэдгүй хөндөл нэг тийм за хятад хүмшгэл харагдчихаг. Энэ өөр монголчууд гомдож магадгүй. Гэхдээ тэр хүний тэр зохиол бүтээл энэ их оромж үзэл рүү н ороод тэр хүний ингээд ойлгоод ирэхээр бүр ямар ахуу ингээд их оромж ямар их оронч тэр үндэсний үндэсэл талаараа ингээ маш хатуу тийм чанд одоо үзэл баримталтай эмгтэй хэрнээ амьдрал дээрээ тэр хүүхд өмөөжүүлэх бусад ахын дүүс найз нөхдөө туслах хин нэгэн тус болох тал дээр айгүй өөр нэгэн байнгын тусалж бүр байгаа бүхний тэмтэрч ингээ тусалж байхыг хүсдэг тийм юм байсан баа. Тэгээ би тэр чулуун зүрхтэй хайлаас ингээ уншиж хаад би ямар одоо тэндээс үл үнхээрийн тэр өөр монгол хүмүүс одоо тийм монголч ямар ч хүмүүс энэ төр их оромж үзлийг бүр айгүй сайн ухаарна. Тэг хүний тэр гадна талаас нь дүгнэх биш. Бидэрт ийм их цусны буцалсан их оромж үзэл байхгүй штэ гэж бодоо. Би тухай бид өөрөө сайн уу иччихээс л та. Хүнийг ингээ гаднаас нь хараад ингээ тийм хэн харагдаж байна гэсэн боловч тэр хүнийг судлаад тэр номын хэвлүүлж уншиж байхад бол үнэхээр ах уу тийм баг ингээд Монголд ирээд чулууны ширхэг бүр салхилж байгаа агаараас нь хүртэл би монголоо мэдэрч ингээд аюу тийм юм бол сэтгэлээ нөхшөж оо энэ бол ерөөс өвөр монгол хүн болго нийл нэг юу байдаг тий одоо үзэл тийм бид та энэ талаар яриж харчаа монголынхаа тухай одоо ирчээд очоо та нарт юу гэж ярьж байгаа аюу илүү өнцөрхийг үзэл одоо бүр дэврээд та нарт бас юм ярьж байсан байна. А тийм ер нь энэ хууч юу бааш бол манайд одоо тийм энэ юм олон ярддаггүй. Ягаад гэвэл энэ хүүхдүүдэндээ нь бол одоо бүр энэ ийм ийм асуудлаа бүр чи асуухол ярддаггүй байсан шүү дээ. Ягаад гэвэл хөрбө бослын ийм нэг асуудалд ингэж холбогдсны дараа бас одоо ямдрал нь бол бүр даралттай болно гэж. Тэгэхэд бол хүүхдүүдэндээ бол дэмий ярддаггүй. Гэхдээ энэ хажуугийн энэ сурагч юм уу хүүхдүүдэндээ одоо энэ та ой тэтэн ярьж яг өнөөс нь одоо манаас сонгодог би бас дими асуудаггүй энэ талаар нь. Гэхдээ энэ Монголд осны дараа бол одоо их сэтгэл догтлж байсан тийм байхтай. Жишээлбэл энэ өмнөд Монгол ардчилсан холбоо юм уу өвөр Монголдан бэ гэдгээр асуутал юм уу эдгээр асуултыг дандаа нь ярьдаггүй шүү дээ манд. Гэхдээ энэ Монголд осны дараа одоо ер нь хөксөөд баярлаад тэгээд юу Чэрэ мэрэг атн бүр гэрэл гартн тийм айтэ болоод байсан. Ягаад гэхээр энэ өх орондоо монгол хүн өх орондоо очиж өмөрснө гэж. Би одоо өх орондоо очиж ирсэн шүү.
Монгол хүний хорн энэ гал тэрэг нь бог тэрэгнээс нь буугаад бог тэрэгний хажууд нь одоо бүр монголоор ингээд баг судалж जैन чэ худалж जैन гэж ингээд бүгдээр ингээд монголоор нь ингээд ярь харна одоо тэгээд бүр ихрээд одоо энэ сэтгэл одоо хөгжөөд ихэсэн тийм байх те тэгээд юу ч асуусгүйсэн ч одоо ингээд ярьж илэн ингээд би бодж исэн юм одоо энэ өти удаан жил одоо ингэж даралттай ингэж амьдраад одоо ер нь одоо ингэж сэтгэл догтлж ингэж юм ярьдг нь би дэмий сонгоцгоо шүү дээ. Тэгээд тэр одоо наад ёо гүн суугдалтай байсан юм аа. Манай энэ 2 дугаар авга ихтэй чуг оссон тийм байх тий. Тэгээд 2 дугаар авга ихч бол одоо энэ хуучин багш өгчин шүү дээ. Өгтгэн хаалганы ошоод өгчин бос нэг юм ярьж гэж яана тэр. Улаанбаатараас тэгээд өмнөшөн гараад хөдөөд буугаад тэгээд энэ нэг тийм мал одоо сөрөг бүлдэх тийм нэг бүлчээр төрөөд тэгээд хөдөлөнд ингээд суугаад сууж ясаар тэгээд өгчийн ярьж хийж байна. Дараах төрлөөн би одоо Монголд хүн бол төрж дийлхүү юм болоо. Энэ мал нь болоо төрсөнд болно гэж. Тэгээд одоо өгчөө одоо бишрэг боосно гэж байна. Өгчин одоо тийм бичиг сураас одоо сойл тиймий сойлын жамаар одоо тиймий явсангүй хүн шүү дээ. Тэгээд миний өгч бол одоо ийм мондөг хүн байна гэж хүн болгонд одоо өгчэн одоо магтдаг болно. Миний өгч бол ийм мондөг үгүй ярд дийлдэг гэж. Тэгээд өчтөн бол одоо нэг ертнэг нь одоо би бол өгснээ хандараа миний ясыг бол одоо танаар Монгол ач тава гэж. Өгөрнөө одоо би ясаан тэрвэг санаа те гэж. Энэ талаар одоо их л одоо тэгж хөксөж одоо тогтлж ийм яраа хийж ирсэн байна да. Зэ. Хочуу багш чинь одоо ганц хөвтэй шүү дээ. Тий. Цэл гэж бид нар мэднэ. Тий. Цэлийн талаар ер нь сайн таних уу? Сайн мэдэх үү? Чөлийн талаар бол юу гэж ярьдгийг. Чөл гэдэг хөвхөт бол их өнэ надаас энэ чинь 3 хүн дүү шүү. Би 81 оны, тэр 84 оны. Гэхдээ нь бол их томоо те мөртөө нь одоо очир ядлын гэдэг нь ээлгдэх хүн юу бодож байна? Энэ хүн одоо ямар жовртой очир жовж өдөр бэ нүгүү юу? Тэр талаар их одоо сэрэмцээ те байдаг. Тиймэртөө нь одоо энэ сургууль байхтан бас юрдэн энэ багс сургууль бас энэ одоо энэ их сургууль хүртэл одоо бүр ангидан бол одоо бүр төрөн мөрсөөр ингэж үн дээр хэрэг бүтэмттэй. Тэр нэг нэг зэргээр одоо яг даруу нам хүн мөртэн одоо яг хчөмдхээ тийм жантэй тийм жаруу байсан юм. Сүүлдээ цэр чинь Шанхай ямар сургуульд орсон юм? Ямар мөрөгчлөлтэй байсан юм? Шанхай Чам хэрэл чанай их сургууль гэж яддаг ч тээ. Шанхайд явдаа гэд. Тэндэг одоо инженер жишээ гүмчэн гэж. Жишээ механик. Машин технологийн инженер тим айт юм сурсан байна. Машин техникийн механик. Тэг цээлхүүн цээлхүүн үнэхээр толгой сайтай байна тий. Одоо энэ Шанхайд орно гэдэг чи өөр Монголд битгий хэл хятад даяараа маш их өрсөлдөөн дундаас гарч ирж орж байгаа шүү дээ тийм. Тэгээж тэр Шанхай сургуульд орч чадсан юм бол ээж нь болоо тэгээ амьдралынхаа туршид толгоо өндөхгүй л ийм дарамттай дээ орчихно. Тийм. Энэ талаата энэ багаас нь одоо их сэн одоо сургаал хийсэн нь одоо маш чан мөртөө юу яг нь өөрөө матник тэр энэ нэг ном бичсэн шүү дээ байна. Айн гэд энэ хүүгэн ингэж сургаас нь одоо багаас нь яаж сургаас нь өнийн одоо ингэж баг энэ сургаас нь сургаал их нэ одоо сэн юм уу гэдэг энэ хүүхд одоо бас энэ өөж аав нь одоо урах салсан биш юм. Тэг урах салсны дараа одоо нэн ийм томоо тэ хүн боосон шиг тим майктэй байна. Одоо ярим нь учир ядлын мэддэг мөртөө энэ тэр юрдэн ярддаг байсан. Энэ өөжөн одоо юрдэн жободоггүй гэж жобохгүй гэж өөжөн одоо байрлуулаг хамгийн сэн арга нь бол одоо бичгэн сэн сурна гэж тийм үг дандаа ярьдаг байсан.
Хүчи багшийн хүчин хөө багшийн намтраа битсэн гэрэл сүдэр гэсэн ном одоо тэгээ японочуд дэх өөр монголчуудын өмнөд монголчуудын дэмжлэгээр санхүүжилтээр тийм ээ Монголд хэвлүүлсэн. Харамсалтай нь одоо тэр ном нь номууд нь тийм ээ нэг л өдөр машинтай хүмүүс ирээд лалаг болгоосон. Энэ талаар манай арслан жоохон мэдээл байгаа гэж бодож байна. Тийм, Хочу багшийн өөрийнх нь одоо намтар гэж хэлэх юм уу даа гэрэл зүдрийн зай гэдэг. Тэр ном нь 1000 дэвтэр хөвлөгдсөн байдаг Монголд. Тэрний одоо мөнх байрааг Чока ахынд тавьж байсан. Чока ахын одоо гэртэн. Тэгсэн чинь тавьж байгаа хугацаанд нь тэгээ Чока ах байхгүй нэг өдрөр үдийн хон одоо гадна гараад гэртээ ирэхэд өмнө нэг пүрүүс машин ороод шууд өөрийн юм авч байгаа юм шиг өрөөнд нь ороод шууд 1000 орчим 8900 дэвтэр номын шууд машиндаа дүүртэл хийгээд тэгээд аваад явцсан байдаг. Тэгээд бас ажаар грин секчсэн нэг залуу тэр машиныхын дугаарыг хараад тэгээд хөдөлсөн байдаг. Тэгээд нэг гарч ирээд үтсэн чинь нэг хүн шууд өрөөнөөс нь ном зөөж ийн гинэ. Тэгсэн чинь нэг Чока ахын явуулаад тийм ээ намаа зөөлгөж яана гэж ботсон гинэ. Ягаад гэхээр шууд өрөө мөргөн ажилжаа гэр чинь шууд ингээд ороод авч байгаа юм чинь хүн тэгж ботсон гэж байна. Тэгсэн чинь туслуулах юм гэсэн. Аа дуус чинь одоо туслах юм байхгүй гэд. Тэгээд туслаагүй нөгөө төргөн тэгээд хаалган онголгоод онголгоолаад тэгээд нөгөө машинаараа тэгээд хашаанаас нь гарсан гэж байна. Тэгсэн чинь Чока ах нэг бочоод гэртээ бочоод ирсэн чинь нөгөө залууны ярьж ингэнэ одоо нөгөө та хүний явуулт нөгөө намаа агуулсан юм уу гэсэн гинэ. Тэгсэн чинь Чока ямар ном гэсэн чинь нөгөө ном мэд чинь тэгээд ачаад явцсан гэсэн. Тэгээд Чока ах тэгээд нөгөө цагдаад мэдүүлсэн байдаг. Цагдаад мэдүүлэхээр яг тэр дугаарыг чиглэж авахаар дугаарыг нөгөө цагдаад өгсөн чинь доорхноо тэр машиныг шууд хаагаад гаргачихж байгаа гэж байна. Тэгээд камераас хайсан чинь яг ингээд ирээд явсан. Машиныг нэг эжентийн хүртэл шууд тэр өдөртөө холбогдсон байж байгаа. Бараг 2-3 цагийн дараа шууд эжний нь одоо олоод авсан байдаг. Тэгсэн чинь маргааш нөгөө төр нь тэгээд цагдаан дээр оцсон чинь Чока Фос оцсон нөгөө хүнийг нь одоо харсан залуугаан дагуулад очив шүү дээ. Тэгсэн чинь оо үгүй би юусэн тийм юм ийг таны дээр очиж байгаагүй. Тий. Юусэн танихгүй гээд. Юусэн баг л одоо инеж мэнэ гээд баг л одоо дормжилсан майктай хэлж ийн гэж байгаа. Чугаах надад тэгэж явчихсан. Тэгсэн чинь энэ ихний шалагдсан цагдааг нь тэгээд дараа дараанд нь ингээд солигдоод өөр юм болоод одоо бүр яасан гэхээр нөгөө та нар чинь зүгээр худлаа юу гэдэг юм шүү. Өөрөө тэгээд хулгайлцсан юм шүү гэд. Тийм. Одоо тийм юм ярьдаг болсон гэж байгаа. Тэгээд ер нь ойлгомжтой. Одоо Хожу багшийн тэр ном угаасаа босоо монголоор бичигдсэн байж байдаг. Тийм ээ одоо Монголын одоо тийм ээ юм хулгайлдаг хулгайч нь хийжээ. Ном дэвтэр хулгайлдаг болоод бүр одоо монгол зарахдаггүй тийм босоо монголоор бичигдсэн номнуудыг хулгайлаг болсон бол доо одоо ер нь амар сайн юм болоод байж байдаг. Ялангуяа өнөөс бол миний одоо тэгэж хардж байгаа болохоор ялангуяа Монголын тагнуул цагдаа нь одоо юу болж байгаа юм тийм ээ энэ одоо нэг хаттийн тагнуулчуд хаттийн гар бол болцсон юм эсвэл хэдэн ирээд энэ хар өдрөр тийм ээ ингэж хийх нь одоо бүр илэн талангуу болоод байгаа гэж надад бол тэгэж харагдсан. Тийм. Тэгэхээр энэ асуудал нь бол одоо хүртэл шалгагдаад явж байгаа. Одоо ирээдүйд ямар хариу өгөх юм бэ мэдэхгүй байгаа. Гэхдээ ойлгомжтой. Энэ бол угаасаа тэгэж нөгөө шийдвэртэй тэр хүний бол олохгүй юу гэсэн тэр намууд нь бол устдагцсан л байх гэж би бол харж байна. Тийм Монгол зүйл гар хулны шууд үлчилжээ шүү дээ. Тэгээд Хучи багшийн номуудыг ер нь энэ хүүгийнхаа тухай бичсэн аян гэдэг номноос босын бүгдийг нь хурааж тэр хүний маш их одоо ном хэлбэрсэн өрн дундгаж ингэж байсан юм билий. Одоо тэгээд бусад номууд нь ер нь энэ хүүхдийнхаа тухай бичсэн аян гэдэг номоос бус номнууд бүгд хураагдсан хэвлэгддэггүй тэгээ ар Монголд ирж хэвлэгддэг тийм ий байсан гэхээ. Тэгээд энэ аян гэдэг номыг би бас уншижээс л да хүүхдийн тухай бичсэн.
Энэ харин кириллээр бичигдсэн юм уу? Ямар ч гэсэн монгол бичигдээр. Монголд бол одоо хэвлэгдэг байгаа тийм. Хэвлэгдлээ гэж сонцгоо даа. Хэвлэгдсэн. Бараг хэвлэгдээг үү. Сонсоогүй. Тэгээд би ямар ч гэсэн уншсан. Тэгээд уншиж байхдаа би юу их хүн чи ийм нарийн байдгийг биш тийм. Түр ингээд өдөр тутмынхаа амьдралыг харилцсан яриа бичэн. Дээрэс нь сар бүр хүүхдийнхаа ингээд хөлийг хэмжин өдөө санж болсон байх гэдэг. Бүгээр аягүй нарийн би тийм ямар гайхамшигтэй. Би тухай уйд жоохон хүүхэд жоохон байсан. Би ингэн одоо хүүхдээ ингэж тэмдэглэж байна. Ингэж Монгол ахуугаараа ингэж өсгөж байна гэдэг. Бүгээр ингэ нарийн нарийн бичсэн юм одоо өөр харж байгаа. Гэтэл тэр аян гэдэг энэ хүүхдийнхаа тухай хүүхдийнхаа хэдэн нас хүртэлсэн байх вэ? Их сургууль төгсөл бичсэн тийм байх. Тийм. Тэгээд би одоо олон жилийн өмнө мэлсэн болохоор мартчих. Энэ ном нь бол үнэхээр гайхамшигтай. Тэгээ энэ номноос бусдын бүгдийг харьсан. Энэ номын харин тэг өөр Монголд хэвлүүлсэн байна уу? Тийм. За 2010 оноос хойш тэгээд хадаагийн ухтыгс өрэлэг гаргаснаас хойш манай хуучин өв багш бол одоо 2016 оны 10 сарын 25 нас бартал тийм ээ ер нь хатуу ханилтан хатуу хорио амьдарсаар тэ хорвогоос тэгээ явлаада тийм. Тэгээд нөгөө энэ хооронд одоо ер нь хүмүүс хэр их харьцж байсан бол ер нь одоо тэгээд бас хоочоо багши аврах юм уу тийм бас дуулдж байсан. Манай арслан энэ талаар нэг жоохон мэдээлэл байгаа да. Тийм хоочоо багши би одоо Монгол ирснээ дараа тэгээд нөгөө хоочоо багшиг одоо нөгөө нэг ер нь аварч гаргая гэж боддог байсан. Ерөөсөө миний гарчирсныг нөгөө зорилгоч гэсэн угаасаа тийм л байдаг. Тийм хожуу багшийн нөгөө нэг хүүтэй авал зөмөр хөдлийн нэг биелүүлч юмсан гэж. Тийм тэгээд 2016 онд би чи 2013 онд нөгөө Монгол улсад ирсэн. Тэгээд 2016 онд л чинь 3 жилийн дараа болцсон байж байгаа. Яг тэгэхээр нөгөө тухайн үед нь одоо би анх очиж байгаа тэгээд танд хүнч байхгүй энэ имиж нь хэдтаас хүн аварж гараа ингэж хил даблг гэдэг юм чинь хүн болгонд ярьж болдоггүй. Тэгээд боломжн гарсан болохоор тэгээ 2016 онд гарсан байдیں۔ Тухайн үед бас хоочоо багш арт авдртэй гэдэг нь одоо уушгины арт авдртэй гэдэг нь тэгээд ил болцсон. Тэгээд би бас мэдсэн мэт одоо тэгээд яг сүүлийн шатанд орсон байж байдаг. Тэгээд ядаж би нэг хоочоо багшийн мөрөдлийн тийм ээ хүүтэй уулзсан гэсэн мөрөдлийн билүүч юмсан гэж бодоод тэгээд боломжн бас байсан болохоор тэгээд тэрхүү ажлыг цохон байгуулсан би 3 удаа хүн хоч багшийн хажууд тамилж очилсан байдаг. Тэгээ одоо ягаад бүтээгүй юм бэ гэхээр энэ чаан байдаг одоо янз бүлгийн нөхцөл шалтгаан. Түүнээс гадна одоо нэг хүмүүсийн тослог хүмүүсийн нь одоо нэг чаан байдаг хүмүүсийн нь санаанд багтахгүй. Тэгээд ямар ч жохон байгуултгүй энэ айгүй там юу болохоро тиймээс аймаа өрсөлттэй тэгээд хүмүүс гэсэн дэмжихгүй байсан. Тэгээд нөгөө талаараа хожуу бас шин одоо өөрийн бэнч гэсэн нүдний юу жолж харахаан болцсон. Юу жолж харахгүй тиймээс өөрийгөө одоо миний гэр гэсэн газар очиж чадахгүй шүү дээ тийм ээ. Одоо бүгд ялангуяа хэтийн тангуулчууд нь гэрийнх нь өмнө хойно бүгд нөгөө камер жооцсон байж байгаа. Бид нөөрэө тэр хүмүүсийн дотроос хулгайлж хүн болгалаа гэсэн үг шүү дээ. Тиймээс яг яаггүй цаана бас нэг тослог юм байхгүй юм бол одоо нэг хүмүүс байхгүй юм бол чадахгүй шүү дээ. Тэгээд янз бүлгийн асуудлаас болоод тэгээд бидний нэг бол бүтэж чадаагүй. Тийм уул нь бол хилээр оруулж авчираад Америк хилчээсээ дийн яам нэг хөрмиг давж ороод тэгээд Америкт одоо аль чадвар урд нь явуулаад хүү тань болжохыг боддог байсан. Би одоо нэг манай бас нэг дүүтэй хамт нөгөө энэ хил дагуулах ажиллагааг явуулж байгаа үед ялангуяа одоо би Монголын хилээр газар дээр нь очиж нөгөө хил даах газраа үзэж байгаа шүү дээ. Тэгсэн чинь замдаа бас нэг Испаний нэг найруулагч юм уу та нэг залуу тэгээд таарсан. Тэгээд бидэнтэй дүүдэр явахдаа
бидэнтэй хамт яваа, бидэн ч одоо нөгөө нэг заанзаад итгэж болох юм байна гэд бидний өөрийнхөө нөгөө хийж байгаа юм ярьсан. Магадгүй он чинь ямар болохыг мэдэхгүй шүү дээ. Магадгүй бид нь хил дээр энэ явдлаас болоод барахт юм уу ямар хэв дэвлэн эдлхийг мэдэхгүй болохоор тэгээд за нэг бэрэн булгаж үлдээдэг юм болов уу гэж ботсон. Тэгээд тэр хүнд яраад юусын би одоо энэ ташрамт нэг ахилхийд надтай хамт байсан нөгөө манай нэг дүү халах дүү манай шууд өөрийн биеэр 3 удаа Тунгалын хот руу очсон. Тий. 3 удаа явсан. Тэгээд ядаж хил дээр ирэх юм бол одоо тэгээд нөгөө болохгүй би хочоо баг шиг өврөөд ороод ирчихэе гэсэн баггүй хилийн шугамар. Баригдвал одоо тэгээд хэдэн жилээр харагдах юм бэ гэх надаас асууж байгаа. Гэсэн чинь одоо би живсэн сайн мэдэхгүй шүү дээ. Одоо тэгээд хэрвээ баригдах юм бол энэ чинь бас том ял болно гэж ерөнхийдөө миний төсөөлснээр 5-аас 10 жилийн ял бол хамгийн багтаа гэж бодсон. Тэгсэн чинь тэр манай төв цаал гэсэн шүү дээ. Тэгээд шууд энэ ажиллагааны төлөө 3 удаа Тунгалын хот руу явсан байж дэг. Тийм. Би айгүй их баярлж авдаг. Яагаад ингэж нөгөө их болсон юм бэ гэхээр нөгөө талд нь хүүн бас ингэ нөгөө тархины хорд автртай болсон байж дэг. Тэр маш айгүй хэцүү. Тэгээд тэр ажлыг тэгээд хийгээд бүтэж чадаагүй. Тэгээ энэ бол миний хувьд болохоор айгүй их харамсдаг. Тэгээ хэрвээ энийг би бүтээсэн байсан юм бол ядаж бас нэг өөрийнх нь хүслийн тийм ээ нэг эмтэн хүүтэй ангуулж муулзуулах байсан даа гэж боддог байсан. Тийм. Тэгээ хүүчүү багшийн хүү цэл тийм ээ ээжэн тийм ээ Америкт аваачаад тий одоо эмчлүүлээ гэдэг их л хүсэжсэн чивэрээ даан хятадуд явуулахгүй зөвшөөрөхгүй тий тэгээд хөөрхий хүүчүү багшийн нас бархаас юм эргэн хойр хүмүүстэй ингэж хэлж яасан л да. Тэг эргэж чөлөөтэй оронд очиж тий очих юмс вэ тий эргэж чөлөө тэ амьдралтай тийм орон тийм нар яаж мандхи хараагүй болсон чи мэдрэх юмсан гэж хэлж ясан. Энэ бол тэр түүний эцсийн хүсэл байсан шиг байли хөөх. Тэр амьдралынхаа тэр сүүлийн үед тэр шоронд орж гарч ирснээс хойш хараагүй болсон тэрнээс хаших сэтгэл зүй бас маш хүнд болсон байх та тийм. Ачаа энэ талаар та мэдэх үү? Тийм энэ ер нь 2014 оны үеэр 5 оны үе болсон юм аа. Энэ уушгины 25 төр гэдэг тодлогдоод уушгины 25 төр нь одоо бүх биед нэг тарас тарагдсан тийм байдлаа. Гэхдээ нь бол энэ хамаг өчсөн нь одоо нэг хүсэл бэж тань хүүтганаас уулднаа гэтэл. Тиймэртэн энэ тимийг хатууж яригтэй хүн юм шин одоо баг эдгээр юм бүгдийн ингээд төсөөд би заавал хүүтгэн уулж дийлнэ гэд одоо чан хатуу бодож ирсэн ч гэхдээ хүү нь одоо энэ Америк хасаа ингээд буцаад өөтгэн уулжих санаатай бий. Би бочнаа гэсэн чинь одоо энэ хуучин баг тим нэг одоо зэрлэг буургаад гэж ярьдаг юм уу? Тэр нэг удаас юм битсэн шүү дээ. Тэр нь бас интернетээр гаргаад одоо сатсан. Чи ирж болох уу гэж. Хэрвээ чи ирээд энэ хятад газар ирээд яад энэ одоо өрөг чөлөөд оронд очиж дийлхөө болог дээр хөрвөл одоо миний ялваа хүсэл одоо бүр хоосонд бор. Иймээсэн чи хэрвээ бочиж ирэг дээр хөрвөл би өөрийн буян хорлоно гэж. Чи бол ирж болох уу гэж. Тэгэд одоо чөөлөн гэж Америкаас одоо энэ нутгатан боч өөтгөн уулж их одоо нэг жавшаа надаа өгөө бол. Гэхдээ нь бол ер нь одоо ийм нэг хүсэл нь одоо ингээд өөрөөд л байсан ч та тэгэхэд энэ их ч үу одоо орносон босод дийлхөө болсон тийм бэдэлтэй ч гэсэн одоо бас ер одоо босоо суудаг гэж байна. Тэгэхэд одоо өөрний юм өөрөө бас чармайж хийдэг гэж байна. Тэгэхэд өчтөн энэ буйны хамаг их муу болсон бол энэ
тэр арам жорганоны нэм сарын үе нэм сар 9 сарын үе 9 сарын үеэр одоо энэ нэг нээж ин одоо ярьсан гэж байна нэг хуучин чөөл бас одоо энэ хүн бэна тэр дандаа наад ярддаг байсан чөөл ягаад одоо наатай хэрэлж хэрэлж чам байсан гэж жарамдаа одоо хагас сар одоо хэрчээ холбоо бэрдэггүй болж энэ одоо ямар учиртай ажил яруу гэж ярьж байна тэгэд би бас одоо энэ аргагүй шүү дээ энэ ажил нь яруу гэж байна одоо энэ орчим юм одоо компани маань бан одоо их яруу өнөөс нь хэрэлж дийлж байгаа байна одоо худал яраад тэг чин одоо энэ нээж нь одоо ингэ үзээд одоо төсөд үзээд дийлхөө ингэ болоод чөөл бас одоо энэ буин муу байна тэрхний хор тавтартай гэж тэгээ энэ шинэ нас бараг хасаа нэмэн нэг сар сонгоцсон тэгээ сонсдныхын дараа одоо шууд одоо босод ирэх юм байсан нэг сарын дараа тэгээд нас барсан шүү дээ. Тэгээд их хүн чинь хүүхдтэй уулзахыг хүсэлгүй явах тий. Тэгээд хүүхдтэй эргээд хүүн мэдээж одоо хууч багш шиг бол анаах явуулахын тодорхой. Тэг хүүгийн хүүн болохоор бүр эцээ эцтэй арга ядаа би тэгвэл очиж уулзъя гэхэд бүр өстэй ирүүл бай одоо амиа орлно гэж тангараг тавьж шүү дээ. Тэр эцээ эцэд ерөөсөө л үр хүүхдийнхэн төлөө тэгж хийж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ ээж хүү хоёрын амьдрал үнэхээр аим. Ямар хүнд амьдралыг туулж энэ ээж хоёр яагаад ийм хүнд амьдралыг туулж явсан бэ гэдэг юм тий. Цэл хүн ээж нь бол хүүгийнхаа өмнө ингээд болсон болсон байх тий. Тийм тэр нэг нь дараа жил нь одоо чөл бас явсан шүү дээ. Тийм цэл хүү тэгээ Америкт очиод хити үеэс ингээд тархины хорт тавтай гэдэг нь одоо онцлогдоод тийм яг тийм тэр хүнд ингээд онцлогдоод байх үедээ л ээжтэйг холбоо ярьж чадахгүй байсан. Тийм яг энэ 2016 оны өхнөр жирнөх гэж байна. Энэ 2016 оноо одоо сэ эхлээд энэ 2 сарын үеэр гэн тэгээд толгоог нь одоо өвдөд савж унаад тэгээ өмнөд очив бие чалгаасан чинь одоо хорт тавтартэй гэж гэдэг одоо өлдөвч илнэ жастал хийлгээд одоо сар гарвь болоод нэг үетигэн хэрэл чин одоо тийм ер нь үг ярь чадхан бийсэн гэж одоо хөрөл одоо мийлж хүрээд одоо ярих нь аргагүй шүү дээ тэгээд жаахан одоо энэ ярь дийлэх болоод тэгээд бэмэн одоо холбогддог болсон гэж байна. Тэгээд одоо энэ наатай холбогдох уу байна гэж одоо тэгээд дандаа нь ярьдаг болсон. Тэр үед нь та хүүтэй нь холбогдож ирсэн үү? Цэлтэй. Манайс одоо энэ тэгэхээр бас л ярь чадахгүй байгаа шүү дээ, тийм. Тийм, ер нь сар гарвь болоод 2 сар болсон. 2 сарын дараа одоо бүр ярь чаддаг болсон байна. Яг одоо яг зүгээр болоод ярь чадна, ярь чаддаг мөртөө нь одоо энэ яадаг гадна гараад одоо хөдөлгөөн хий. Би одоо жагл өнөө өвчний ялж одоо ганаа гэдэг. Өө тэгэ надаа чаа. Тэгээд цэл хүү. Үгүй ээ гэдэг юм. Цэл хүү чи өөрөө ихнэртэй гэсэн тий? Тухай дээр. Тийм. Өгнөр нь одоо бас Америкт. Тийм ихнэр нь. Ихнэр нь тухай дээр ингээ холбоо бариулж ирсэн нь та нартай холбоо. Тийм. Дандаа нь одоо энэ чөл ярд хэлхүү үед одоо өхнөр нь өгөөж ярддаг. Төлөв биетли ата бүр ингээ ярд сүдэр мүдэр нь одоо бүр тэгээ явагддаг байсан. Тэрний надаа ээжт нь хэлхий аргагүй хүнд байгаа шүү дээ. Тийм одоо тэрий ярих нь аргагүй. Гэхдээ надаа энэ манус бас сандэржэн тэгээд өлдөв жил мөнгө төгрөг одоо чуглуулдаг юм уу гэж энэ одоо бүр хэрэггүй гэж энэ тэр компанийн одоо бүр юмор засв. Компанийн одоо тэр юмор даатгалаар засвж яаг гэдэг. За. Яг үндэн бол нөлөөд мөн орсон шиг байна да 70 тэмн доллар орж гэж ярьж байна. Компани бол тэгвэл айгүй сайн яасан. Тийм тийм компани одоо тэр зарц мөнгө гаргаж имжлүүлэх гэсэн байна. 70 тэмн доллар гэдэг шин одоо манус энэ өвөр муулдаа нэмтэрч байгаа эдгээр одоо ард үзэ авч л одоо нийт засгийн аргагүй шүү дээ. Яах нь аргагүй нэ том мөнгө. Одоо энэ мөнгө ята бүр ингэ компани хин гаргаж маш их мөнгө л да. Тий. Цэлхүү
ээж алдсны дараа манай мөнх баяртай бас холбогдож байсан. Манай өөр өмнөрийн их дэмждэх тий чээ мөнх баяртай холбогдож байсан. Тэгээд ингэж бичиж ясан. Эний би бас зориг томшигээр бодоод сууж байна. Монгол эхийн сүгээр эхийн ариун сүү шимж үссэн учир Монгол баатрын дархан улаан цусыг урсхаас бүр шантар гэсэн ээжийнхээ үгийг бэйрүүлж чадсангүй гэж байгаа. Харин засгийн хариулт ээж минь нөхчөхөд өөрөө би харин хүрсэнд үхэж чадаагүй. Шатаж үзээгүй нүнвсэндаа уйрч дорой ажилгаандаа өөрийгөө жигшиж их Чингисийн авгийг гутаасан ял эндрэлт ээжийн хүслийг гомдоосон нүгэл хоёрыг минь мөнх хүүхд тэнгэр минь өршөөх болтугай гэж сүслэн гуя гэж бичсэн байна гэж байна. Тийм тухайн ингээ өөрө хадартай болсон үеийн сэтгэл зүй нь одоо ээжтэй мэдгдүүлэхгүй байх гэсэн хүсэл одоо арчаа танд тухайн нөхцөл байдлын та хэлээч. Ер нь энэ одоо бүр худал ярьдаг болсон байна. Би бол бүр зүгээр болчихэ гэж миний бие одоо их эдгэрээд их сайн болжээ гэж тэгээд энэ нэг хэсэг угчаа их эдгэрээд тэгээд телен хөвгөөр очиж одоо гүйдэг болсон гэж байна. Тэгээд 10 минут би одоо 10 минут гүйдэж байна. Өнөөдөр би хагасчаг гүйсэн байна гэж ингэж наад мессеж явуулж ясан шүү дээ. Би одоо их сайн болоод байна. Ахта битгий цасанаа жабоо гэж. Тэгээд бүр худал тэр нь баг энэ өмнө багж ахын буин сэн үйдэн нэг сүдэрсэн сүдрөөд бэг шиг байсан. Тэгээд би тэрийг сонсоод ба дими итгэхгүй. Тэгэхээр бэрд нь одоо астаан ингээд жалагддаг байсан. Одоо үн бэдли яраач гэж. Тэгээд бэр нь бас одоо бэн бэн ярьж өгдөг одоо тийм мо бишээ гэж. Бат зүгээр шиг бэна гэдэг ярьдаг. Тэгээ тийм өртөө нь одоо энэ битгий өгөөдэй яраарэ гэж одоо дандаа тэгээд одоо өд нь одоо яраат л одоо дамжуулаат л ээгээд тийм байдлаа бийсэн да. За ямар ч ясленттэй хорвоо юм бэ тийм ээ. Хэрвээ хүүн сайхан явж ясан бол бас л яах вэ? Тэгээд их хүн чинь зөв сувин гараа ер нь мэдтгэн штэ. Тухайн үед ээж нь тэгээд ер нь хүү маань өвдсөн байргээ мэдсэн үү? Тэгээд ер нь наад нэг хэд удаа ярьж ясан юм да тэр юмор үе чадар. Чөл дангадаа миний зүудэнд ороод ордог болжээ гэж. Ийм хаа хаагур жугаасан. Тэгээд тэр жугаасан тэр бедлаа нэг зүудлэг болсон байна гэдгийг ярьж ясан. Тэгээд нэг удаа ярьсан бол одоо юу чөлийн бүй их муу байна гэж над тийм зүуд гарч ийна гэж. Тэгэд би одоо та бүй чин одоо доор болж байгаа доор орж байгаа учраас нь баг одоо элдэвч юу нь элдэвэн зүуд зүудэлж байгаа гэх та гэж. Тэгээд тэтгэрүүлж байна. Гэхдээ нэ одоо баг тийм зүм савгийн шиг одоо ийм латте одоо бийсэн байлгүй да. Ну байлгүй яг хөө их хүн чин бүгэ ер нь тэгээ үр зөрхний одоо ганц хүүхдээ яаж яваг шууд л мэдэрч байгаа л да. Тэгээ энэ хоёрыг нууж ямар гэдэг үл одоо дүү холбож өгч байгаа хүмүүсийн үед их л хүндэл байсан баг. Тий. Одоо яаж ярддаг и одоо үнээр нь ярддаг юм уу? Худлаар тэгээд одоо ярддаг юм уу? Одоо ер боддог шít. Одоо яг сэтгэл санаа дээр одоо маш их дарагтай болдог. Тийм байдлаа бийсэн. Тэг. Энэ үед жаргалгүй тантай холбоо барьж ирсэн үү? Хуучин багш. Хамаг сүүлийн удаа хуучин багштай уулзсан бол бараг 2007 оны үеэс гээд байна. Би Японаас одоо Лотахтан боцоод хуучин багштай уулзж гэж ярьж ирсэн. Сүүлийн бол бид нэг одоо уссаар ярих болжээ. Ус үндэж ирээд одоо уучин багшид одоо нэг ярвын ханилт одоо ингэ цангарч ирснээс болоод одоо чатхийн ширээр уучин багшид бол одоо тими ярвын дараас боргоо би бодож
집이 어른 열척어 번째 그것이 부인 모책이 상사도 허도 따위든 봐서 어다 졸업 우치제 같은 것 해차할 바 없어 일단 어다 부인 몰랐던 일에 뭐 걸지 여러분 흘지 뒤로 와지 제대로 쓰듯다 여러분 흘지 쓰듯 그런 덕들이 흐무 웃어버렸다 꽃들이 흐무 임배했다는 걸 어쩐 오름이로 흔들인 바겠지 응이지 그수를 검증 붙이지 어떤 일엔 떠오르 붙이지 이게 비행기 버티지 뭐 Тэгээ хамгийн сүүлдээ одоо арчаа та хэлэх үгүй хэлэхгүй юу? Хэлж одоо амжаагүй үгүй нь уу? Хэлэхгүй үлдсэн үгүй хэлээч. А одоо хамгийн чухал нэг явдал шүү дээ. Энэ хуучин багшийн энэ чандрын энэ нас одоо нас нүхнийхэн дараа нь тэр өдөр нь одоо энэ 40 50 цагтаа чуглаа гэж байна. Тэр үдэнгад хасрын гадна тэгээд чуглаад одоо доор нь тэгээд аашиж шитах ийм тогтоол гарсан гэж байна. Яг манай монголчууд нь дадгалаар болоод гэртэн мост нэг өдөр тавьдаг юм уу? Гурван өдөр тавьдаг юм уу? Тийм дадгал тийм шүү дээ. Тэгээд тийм юм бол одоо бүр хөрөггүй. Одоо тэр өдөр нь нас бартан тэр өдөр нь одоо тэгээд ааш шитаа гэж. Шитаасан байна. Шитаасны хин дараа одоо тэр гэрээс нь бол юм гэж янаа. Наати бол энэ хөшигтэн ухшууны тэр талд ашиж миний ясыч чачаа гэж. Тэр онгон монгон бол одоо босгоо хөрөггүй гэж. Би тэр онгон дотор ороод тэр хийдэг ажилд тэгээд хөвтөг дуургүй. Монголын хан талд одоо энэ ногоон өвс чичиг дэлгэрт нь энэ талд одоо миний ясыч чачаад хайвал одоо тэр бол миний хамгийн их жолж яриглаа гэж. Тэгээ гэрээс үлдээсэн гэж байна. Гэхдээ 2019 онд тэр чандрын бол одоо энэ яси хүний хүмүүс нь одоо энэ яси шатаг тэр гажир одоо хатгалж ясан гэж байна. Одоо яадаг вэ лээ. Хаач тавдаг вэ лээ. Тэгээд манай жирэм төрөл сатан бас энэ Монгол даачид тавна уу гэж Монголын одоо тал даачид чатна уу гэж ингээд санаачлаг гаргаас өгнө бот бие нэгж яах гэхдээ надаа бүр Херод одоо чааттэй Херотэй ингээд дийсгүй. Өчтөн одоо энэ манай энэ одоо бас ах нарыг ингээд шаардаж ягаад хочмо багшийн энэ гөрөөсхийн одоо тэрсэлж энэ чендэргийн бол дэлээд одоо чатсан байна. Хэдэн дээр Жинжоу гэж байдаг шүү дээ. Жинжоу гэдэг гажирын одоо тэр дэлээд аач чатлаа гэж байна. Тэгээ тэрийн одоо манай их одоо эсэргүүчэд болгоод одоо та нарыг хүнээ нэгэнтэй нас нүхчихсэн үнэ одоо чандрыг нь үртэл одоо үнэ гэрээсээр нь ингэж одоо явуулхоо гэдэг шинэ нэ. Ингэж одоо болохоо гэсэн шинэ. Манай тэр өгч бол юу юм манай өвөр монголчуудын ярдгаар бол нэг үе ажиллаж яаг гэж ярьдаг шүү дээ. Манай төрсөн энэ хочин багш нь одоо төрсөн эж охин биш ээ. Энэ манай өвөг нар бол актуу хайр. Манай өвгийн хочин багшийн аавныхын одоо дүүнийг нь хөөгдсөн үх. Тийм учраас чи бол үхлэг өрөггүй гэж дугаа суу гэж. Энэ чендэрийн талаар одоо энэ үхлэг өрөхтэй нь бол одоо хочин багшийн төрсөн эж хөөгд. Энэ одоо энэ төрсөн эж хөөгд нь одоо үхлэг өрөхтэй гэдэг эж хөөгдөх нь одоо тэгээд даралт өжүрөөд одоо дэлээд ашиж хайсна гэж байна. Тэгээд одоо энэ бас юу гэж яддаг энэ жарим бас ярьж яана гэж байна. Энэ хүнээ чандрий бол одоо монгол нутагт бол одоо онгон монгон босгооч ингэж одоо яг огт болохгүй гэж. Энэ нэг өдөр бас одоо монгол гэдэг нь хүний дурсгагаад одоо хурал чуглаа хийх юм уу ийм байдал гард мэдэг учраас энэ Яасан ч одоо энэ өвөр Монголын нутагт одоо Монголын нутагт одоо хайж болох уу гэж ингэж ярьсан хүн бас би юм гэж ярьж байна. За тэгээд энэ одоо баг хамаг өчтөн. Тохойд ээжийн бурхан болчихсныг одоо хүүтэн дуулахсан уу? Хүн тийм өссөн. Одоо яг тэр үед ирэн тэгээд мэдээд өөрөө Facebook дээр нь ингэж ярьж байсан ч одоо төмөр нурлаа гэж.
тэнгэр нуураад одоо өөр юм бичөөгүй. Тэгээд тэнд аашиг одоо хүүнийх нь тэнд аасын болно гэж ярилжсэн шүү дээ. Өгтөн бол зөвшөөрөгдөөгүй. Тэр хүүнийх нь төрийн ясыг бас одоо тэр нуур нууснтэ одоо чатлаа гэдэг. Тэгээд одоо Теленуураар дамжаад одоо их бол уулцсан байх та бар. Тэ харамсалтай юм юм л хэрэг шүү. Чаргал гуйтханд хэлэх. За. Энэ Цөрин на Шанхайгийн Замбирчан ижиг сургуульд орсон өндөг ядлын тухай би нэг тайлбар хийх гэж бодож байгаа. Цөл болбол одоо энэ Малын Цэрим эмгийн одоо хамаг сайн дунд сургуульд одоо сурч ичээгүй стан болбол намат нүгсэн нөлөө учрын бол одоо манай өгч нар бас тэнд багшлж ясан юм ч дээ. Би хэвраа бас багш байсан юм чи. Хөтлөн Монгол дунд сургуульч дээ. Монгол төрлөгөн өмсөөр сургуультан очдог замт энэ хөхт байла гэж. Ганч цөл бол Монгол төрлөгөн өмсөд дунд сургуультан очиж ясан. Өнөөс одоо нэг үндэснэн хэрлэх сэтгэл гэдэг юм одоо. Энэ цөл бүд бол одоо маш зүүн жуцаа. Аа Монгол төрлөг одоо төрлөгөн өмсөд гоёлоод байгаа сургуультан явдаг байсан юм аа. Гэтэл сургуульгийн бас онсэн. Том сургуулаа төгссөн их сургууль сервистэн шилдэг хэрэгтэн зэр бол өмөр Монголын их сургууль чар гэж орсон юм а үнэн дан бол. Гэвч одоо охин болвол одоо маа хоч юу багш бол хүүгэн болвол явуулсангүй. Одоо хятад энэ одоо улам сайн сургуульд очоод ягаад юм бэ гэвэл иймдэг гэрбэлд үсэт төрсөн хүмүүс одоо хорнч үжилтэй үндэсний үжил цаг ийм хүн бол одоо хотод очоод би зүгээр их сургууль ам артаас болоор энэ хотод байга үндэсний төлөө төмсдөх хүмүүстэй хэрэлжиж яддаг бол дамжиггүй. Тэгээ ийм байдал бол одоо энэ хүүхд бол хэтийн цагтаа температур хэтийн шоронд суух ийм нэг аюул болон зөв маш их хэтийн засгийн газраас бол одоо но то хоч юу багш уусан бие нэг чи гэдэг намаад хандулж өшөө авах хин төлөөч гэсэн болвол энэ цөлийг болвол одоо бэрхчлэх юм уу эсвэл одоо эм насгийн хоргогч аюул дөхшөр байна гэж ийм учраас болвол одоо ийм нэг зохион байгуулалт Монголын төлөө үндэсний төлөө чирмэдэг хүмүүсттэй бол одоо зурд зээ завсартай болгох хин төлөө болвол ондон бойжин юм уу эсвэл Шанхайгийн их сургуулаар очлон гэж намаг ярьчихсан юм. Тэгэд энэ үеийг бол одоо төр жилдөө өвөр Монголын их сургуульд одоо манай өвөр Монголын хамгийн их сайн сургууль шүү дээ. Тэрэнд орсон хүнээс зогсоогоод нэг жил дахиад давтуулад эгэд дараа жилдэн болвол одоо Шанхайгийн Замбирчан их сургууль. Тэр бол одоо өн сургууль бол одоо хятад улсын бүх хөвцөнд доторчсон нэрэн өндөр байсартай их сургууль юм. Тэгээд эгэд одоо өнлөг сургууль одоо нэг жил давтах хугацаанд бол одоо миний зааж байгаа төр сургууль бол очиж байгаад нэг хэдэн цаг сууж өнгөрч байгаа юм өгтөө. Сургуулийн хэрэмжээ онсын мөртөн бас түүлийн намхын даруй юм дэх хөвт байсан юм. Очих хүү багш болвол нэг биндэн бол хэрэг цөлөөгөө нэг амдэрли хийжээ. Хэвтэн болвол одоо өөсийн хүүгэн бол яах ялаач гэсэн ч дээ энэ хятадны хилий давж өргөц сургуулийн оронд явуулъя гэсэн ийм нэг зорилгоор хүүгэн бол одоо тим сургуульд явуулсан юм. Шанхайгийн одоо Замбирчан сургуульд орсон шилтгэн бол энэ бэ. Хүүгэн бол заавал өргөц сургуулийн чулуутай газарт очвол өргөц сургуулиугаар одоо зам дундын ч дээ гэрч юм уу эсвэл одоо хөрөгч юм уу эм насгийн хоргогчгоос болов их болгомжилж
өндөг гэдэг одоо нэг юм болвол гүгэгэн өрөгчрөөд гажир явснаас сүүлөр болвол өнх хүү болвол Монголын хан түлээ гэдэг одоо сэтгэл бэ гэм чин өвөр Монгол солимдат Монголын өрөгчрөөд хэм чин өнэн болвол одоо дамжиггүй ингэж бат итгэж байсан гэж нэг юм бас банаад ярьчихсан юм. Ээч хүү хоёрыг угны хийнийг муухай хэрэг их холуур тойрч өнгөрсөн байгаа тий. Хата багши, шиний багш хоёрыг чинь хүүгийн дөнгөж 16 нас хөрөнгөд барьж аваа шорон тойроод хорсон байдэн шүү дээ. Гэтэл харин хуучин хүү багши маань хүү цээлийг юусаа хараа хорж бариагүй. Энэ их юунаас холуур өнгөрсөн. Их ац авшаа тий. Тийм үү. Одоо яг юм нэг энэ хата багшийн хүүг нь Уилис гэдэг гэтэн тэм үнэс өнхөө аавн бэрхснаар бэрхтад хоригтад өснөс болоод одоо их юм нэг юу гэж юм дээр одоо энэ хятадын цагдаагийн үзвэр хорсон хятад засгийн үзвэр хорсон юм нэг хорслол үлддэг юм нэг сэтгэлгдэл болчихжээ. Хөтөн болбол одоо сурлагын талаар бол тийм их чармайлт байсангүй. Эсвэл одоо цагдаад бэрхтич шууд жодогсон хоригсон өнөг явдлууд нь болвол одоо хожуу бас тодтай мэдээг уучласан болвол одоо хүүгийн болвол одоо өрөгчрөөд яг ажил явуулъя гэж чанг бодчихаа. И бар би болоод ингэж илүүчихэ. За. За хүүчиг хүү багш гэж тийм ээ. Агуу эмэгтэй хүн байна. Бас эгэл хүн байна тийм. Эгэл бүс амьдралыг туулсан тийм ээ. Үнэхээр бүгнэгтэй одоо гэр бүл тийм. Үнэхээр бүгнэгтэй төгссөн байна л да тийм. Ядахтаа хүүг нь бас хорвоогоос хайлсан. Ганц хүүхэд үлдээг үнэхээр харамсалтай байна. Гэхдээ энэ чинь манай өмнөд монголчуудын хөв тавлан тэр шууд холбоотой тий. Зөвхөн жирийн нэг хуучин хүү цээлгсэн хөв хүнээс юу энэ бол бидний үндэсний өнөөдрийн одоо улс төрийн байдлаа л холбоотой л асуудал тий. Гэтэ энэ хөв тавлан бол үнэхээр бид нарын олдмол заяа гэж үгээр бид зарим өөрөөс асууд тийм биш байлгүй дээ тий. Бид нар хэрэг зөв эрэг чөлөөгөө олохгүй бол тийм ээ. Мянган мянган хуучин хүүгийн одоо ийм хэрэг бол өмнөд Монгол нутагт бол тийхэн бий болох байна л даа. Миний хувьд бодож байгаа. За юусын чи өнөөдөр манай нэвтрүүлэг тийм ээ олзож хууч хүү багшийн талаар бид нар тийм ээ мэдээлэл өгсөнд таагуурдаа баярлаа. Тий манай хамтран өнөөдөр хөтөлсөнд оюун байртаа баярлалаа гэж хэлье. Тий. Хөрхи хууч хүү багшийн нас бархаас өмнө эргэн хойр хүмүүстэй ингэж хэлж ясан л да. Тэгээ эргэж чөлөөтэй оронд очиж тий. Очих юмс энэ. Тий. Эргэж чөлөө тий амьдралтай тийм орон тий нар яаж мандхи хараагүй болсон чи мэдрэх юмс ингэж хэлж ясан.